Та нартаа нэг юм гэж сануулж хэлэх юм бол манай гэр орон байгаа штэ. Нэгдүгээр миний нөгөө жижигхэн дөрвөлжин юм утсан дээр байдаг. Би хоёр утастай байхгүй. Хоёр утастай байхгүй юу? Тэгээд нэгдүгээр утсан дээр минь дөрвөлжин нөгөө утсан дээр минь бас Гишиг Жаргал Бүтээхэн ингээд англиар уншиж чадах хүмүүс минь байвал тэрийг тэгэж бичсэн байгаа. Тэгээд манай мөр болохоор аймар хөөрхөн юмтай, хөөрхөн ингээд угаасаа л хөөрхөн сар хэдэн сар гэдэг юм энд биччихье за юу. За, би болохоор удахгүй Цайм эгчтэй уулзъя гэж бодож байгаа. Цайм эгчийн иддэг эрзэн чихрүүдийг бас идэж үзье гэж бодож байгаа. Би бүр тэрэндээ итгэхгүй. Би болохоор тэрийг болохоор маргааш тэгээд нэг дүүтэйгээ эсвэл эгчтэйгээ хамт ингээд цаас уу эрзэн чихэр үү гэдгийг хийнэ. Үнэн аймар гоё байна. За, би Цайм эгч рүү холбогдоё. А би Цайм эгчтэй ярьчлаа. Тэгээд болохоор Цайм эгчийн дугаарыг авахыг хүсвэл комментэнд бичээрэй. За, би бас TikTok оруулж магадгүй. TikTok гэхдээ арай оруулж чадахгүй. За, надад зааж өгөх хүн байвал надад чат бичээрэй за юу. Минийх болохоор нэг цэцэрлэгийн өнгөтэй цэцэрлэгт байгаа нүүр нь хоёр ингээд үсээ бооцсон, тэгээд шар өнгийн подволктой байгаа шүү за юу. Тэр болохоор миний хайг Facebook. За, баяртай ингээд нэг юм нөгөө цагийн бичлэг хайг болчоод байгаа. Тэгээ жоохон нойр хүрж байна. Маргааш хичээлээ тарчаад уулзъя. Эхнэр миний суваг руу ороорой за юу. Лайк дарахгүй бол гэрчиж очно шүү мэдв. Лайк дарахгүй бол гэрчиж очно шүү мэдв. Баяртай. За, болохоор манай гэр болохоор нэг иймэрхүү дээ. За, морин манай муур байгаа. Гэт. Зэши. Хөөрхөн гэт. Одоо болохоор тагаараа тий. Нэг 8 9 болж байна за юу. За, маргааш бичлэгээр уулзъя. Дүү яваараа үлэг гүрвэлийн амраг гариг ертөнцөөс сагаагүй болов үнэхээр дахианаас тоо.